Хамгаалт сайн болсон Ирина. Эрдэнэ булганы довтолгоо 90 эсрэг тоглолоо. Дөрвөөр ойртууллаа. Эрдэнэ булганы довтолгоо. За, 90 алтан спорт довтолгоонууд дээр хамгаалалт төдийлөн болж эхэлдэг. Саруул гэрэл. За, дөрвийн довтолгоо антенаас гарсан холболтод яваад байгаа ч гэсэн хаалтгүй явж болохгүй довтолгоонуудын нэгдээ Баянжаргал өнөрийн довтолгоон дээр явлаа. Энхжингээр явлаа. Саруул гэрэл 6 дээр хамгаалсан. Сайн хамгаалалт. Энхмаагийн довтолгоо. За, Энх маш ер нь шугам руугаа их сайхан мөшгөлдөө. Өмнөх довтолгоо бол антен руу очсон. Дараагийн боломжийг алдсангүй. Гоё пас. Ирина хат довтолгоо гүйцэтгэлээ. Мөнхзул Мизухо. За, хоёр алдаас эргүүлж байгаа довтолгоо. Оноогүй авлаа даа. Хоёр холболт өглөө. Мизухо хуралд явлаа. Дөрөв дээр хураалт гэж байна. Мизухо. За, Эрдэнэ булганы таван довтолгоо. Мизухогийн дөрвөн довтолгооны хаалт. Таван довтолгоо амжилттай гүйцэтгсэн байна. Металл клубээс Эрдэнэ булган Мизухо гэсэн тоглогчид Анужиг хамгаалтаас орсон. Нямдулам холбоод өглөө. Нямдулам холбоод довтолгоо явуулсан. Ирина хат оноог авлаа. Онооны цаг 5-5 дээр тэнцвүүллээ. Өндөр магнаштай Саруул гэрэл хуурсан. Хааса Мизухо Инова хаалт гайхалтай юм а. Хоёр ээжин тоглолтод 3 хаалаа. Хаатагийн довтолгооныг хаатар буцаасан. Хоёрын хаалтны голоор оруулжлаа. Дараагийн довтолгоо хоёрын хаалт голоор алдсан. За, Эрдэнэ их холбоо довтолгоо явуулсан. Насан жаргал. За, Энхмаа дээр хаалаа гол Энхмэтийн ингэчин довтолгооныг зогсоосон. Канда дөрвөөс довтолгоо явууллаа. Анужингийн довтолгоо Насан жаргалын хаалтын гартаа явууллаа. Аль аль нэгнийхээ хаалтын гартаа довтолд одоо ард талхаа довтолгоо явуулсан Даниэла Никич. Хоёр ээлжийн тоглолт хэдэн довтолгоон дээр оролцоогүй. Энэ удаагийн ард талхын довтолгоо явууллаа. Энхмаа нэгдүгээр мангамжтай ард талхаад Хулангийн довтолгоо. За, 2-2 лөө тун гоё эргүүллээ дээ. Мизухо Нове. Саруул гэрлийн давлт аваад ирлээ. Арын тоглогчид давтын бүнээс болцсон. Оноогоо авлаа. Эхний үедэр давуу тал хаалтан дээр оноо байгаагүй. Энэ үедэр Ганбатын хулныг хаадсан байгаа. Саруул гэрэл давуу талаар оноо явуулж байна. Довтолгоон дээр ч оноогоо сайн явууллаа. Намхаалт руу чиглүүлээд довтолгоо явсан шугам дээр Мөнхзулын хамгаалалт. Энхмаагийн довтолгоо. За, багийн тоглогч Удвалын Мөнхзул их сайхан сайхан хамгаалалт харагдаж байна. Сүүлийн хоёр удаагийн онооны тэргүүлэлт авдаг тоон дээр гартаа тоглоод орууллаа. Багийн тоглогч Мөнхзулын хамгаалалтууд тун гоё байна да. Дахиад хамгаалаад тоглолт явуулжлаа. Удвалын Мөнхзул. Ахаад Никич явлаа, хуурлаа. Эрдэнэ булганы хамгаалалт хэмжилттэй болсон сэрэг довтолгоо. Аа, Ирина Хатагийн довтолгоо. Мөнхзулын хаалтан дээгүүр довтолчлоо да. Ирина Хата. Хагасын довтолгоо. Баянжаргал. Хоёр дахь холболт явууллаа. Ганцхан алдаа гарч ирсэн. Эрдэнэ булган хаалтаар зогсоолоо. Инх магна болохоо яг үлэлийн спортын атун 3 мастер байна шүү дээ. Монгол Улсын гавь твэгч Эрдэнэчингийн камера. Холболт хурдтай очиж байна. Никичийн тоглолт нэг л болж өгөхгүй байна да ижил Төгрөгийн буян клубээс. Оноо 13 7. Саруул гэрэл. За, явсраг нэг оноогоо хөдөлгөөд авлаа Ганбаатарын саруул гэрэл. Саруул гэрэл. За, Эрдэнэ булган ингэч гэсэн хоёр дээр хаалжлаа да. Ирина хат хамгаалсан сэрэг довтолгоонд Эрдэнэ булганы довтолгоо. Эрдэнэхийн хамгаалсан. Саруул гэрэл явсан ард хамгаалагчгүй. Бүгд урагш шашхаад хамгаалсан. Давааж ямцын Эрдэнэ булган довтолгоо хойш нь гаргадаггүй. За, орж ирэнгүүтээ давуу талаар оноо явуулж 22 10 болгож өөрчиллөө. За, дараагийн довтолгоон дээр Анужин маш хурдтай довтолгооныг гүйцэтгээд оноогоо хөдөлгөлөө. Эрдэнэ булганы давлалт. Хагасын гол явсан гарцаа. Канда Чихэрэг хоёр тоглогчоос их юм шалтгаалах гээд байна. Никичийн хувьд бас хаалтан дээр жоохон нөлөө үзүүлэх хэрэгтэй байна. Никич ард алхаад хуурсан Эрдэнэбулганы алт. Эрдэнэбулган өмнөх ээлжийн тоглолтод 3 хаацсан байгаа шүү. Литвиненко довтолгоод дөрөв дэх ээлжийн тоглолтын оноогоо хөдөлгөлөө. 5 2 м 97-аас үзүүлэлт одоо бас маш өндөр үзүүлэлттэй. Эмэгтэй торны өндөр чи одоо 2 м 24. Саруул гэрэл. За хоёр дээр хүчтэй хэсэг тоглолоо явуулаад тэнцвэрлээ дээ. За хоёр дахь бөмбөгийг багийн тоглогч түмэн хэсэг буцаах гээд болсонгүй шахсан пас байна. Саруул гэрэлийн давуу довтолгоог болголоо. За 2-4 дэх ээлжийн тоглолтууд дээр давуу оноо явууллаа шүү дээ. Ганбаатарын Саруул гэрэл оноо нийт авсан. За хоёрын хаалтны ард Ирина Хата хууралтыг амжилттай гүйцэтгэлээ. За дараагийн боломжийг алдсангүй Анужин. Саруул гэрэлийн довтолгоо. За Радик тэсгэж Ганбаатарын сарууд гэрэл оноогоо авлаа. Хагас довтолгоо сонгоо явсан Баянжаргал довтолгоог амжилттай гүйцэтгэх оноогоо авч байна. За Баянжаргалын ээлжийн тоглолтод тоглолтын эхэнд давуу талаас оноо авсан байгаа. Ямар гоё пас үгүй Саруул гэрэл хоёр дээрээс Анужингийн довтолгоо амжилттай. Энэ довтолгооныг хойш гаргахгүй нэ. Эрдэнэ булганы довтолгоо, Эрдэнэ булган довтолгоогоор тэнцвүүлээд авлаа. 18 18 дээр тэнцвүүллээ Эрдэнэ булган. Намын довтолгоо холболт намдлаа. Эрдэнэ булганы довтолгоо. Эрдэнэ булганы довтолгоо. Хулангийн хаалт. Булгаагийн дараагийн довтолгоо нэг доош нангасан. Хойш нь бөмбөг гаргадаггүй. За дараалан хоёр хаалаад байгаа Ганбаатын хулан 23 24 болгож өөрчиллөө. Төгсгөл яаж их нь харцгаая. Баянжаргал холболт өгсөн. Баянжаргал маш ихсэн. За сая. Орхицож ирнэ гараа ижих байсан бөмбөг гэж мэдэхээр л. Нэлээ эргүүлсэн довтолгоо байлаа да Баянжаргалын довтолгоо. Ард хамгаалалт тоглогч Эрдэнэхийн хамгаалалт сөргөжлөө. Тэгээ хаалтны гар байж мэдэх хэрэггүй. Хамгаалагчийн гар сөргөжиж байгаа. 25 23-аар шийдвэрлэх дөрөв дэх ээлжийн тоглолтод Минтонот төсөглөг хийлээ.